Хамгийн анх чамтай би мөлхөж яваад мөргөлцөө. Сайн найзууд байсан ч хэлэн хаяа хоорондоо сөргөлцөө. Гэхдээ намайг хүн доромжлоход гараа атгадаг. Хайртай болсон охидыг минь миний өмнөөс ятгадаг. Үргэлж миний ард тамхинд орсон ч хамт, сүлийн хортой янжуурыг ч хуваацаа орох ханд. Хичээлдээ хамт тэр нь бас цугтаа тасалдаг. Нохой шиг зодуулахад минь миний өмнөөс гасалдаг. Хааяа уруу татдаг ч гэлээ үүдэн татах үе байдаг. Өлсөж алхах мөч байдаг ч хамтаа цадах үе байдаг. Бүхнээ дулгүй ярьчихдаг, чамаас өөр хүн надад үгүй. Миний бүх нууцыг мэддэг тэр нууц гэцээ задардаггүй. Дотроо үнэлж нэг нэгээ нүүрэн дээр нь магтдаггүй. Чи бид хоёрын хооронд зүү хүртэл багтдаггүй. Чиний хувцас миний хувцас, чиний гэр миний гэр, чиний зовлон миний зовлон, чиний нэр миний нэр. Юу байна хөгшөөн, амьдрал давгүй юу? Ажил дүүрэлгээсээр бас л завгүй юу? Бидний хүлээхгүй явж байна цаг хугацаа. Чихээ тавин сонс энэ дууг ганц удаа. Юу байна хөгшөөн, амьдрал давгүй юу? Ажил дүүрэлгээсээр бас л завгүй юу? Бидний хүлээхгүй явж байна цаг хугацаа. Чихээ тавин сонс энэ дууг ганц удаа. Нэгнийхээ дутууг нөхөж миний чадахгүйг чи чадна. Зарим хүмүүс нөхөрлөл гэж юу вэ гэж тааж ядна. Түүнийг чи бид мэдэрсэн үгээр биш үйлдлээр. Чи бидний ард үнэхээр өнөө дурсамж үлдлээ. Анхны хайр минь хаяа дооцсон ч багын анд минь одоо хүртэл хажууд байна. Яагаад гэдгийг өдөр бүр бодох бүртэл миний царай зүс дээр нь ямар хувцас өмсө зүг мөнгөтэй мөнгөгүй хамаагүй энэ бол жинхэнэ үнэт үг. Насанд хүрээгүй залуудын гудамд хувааж усан архи согтуу хүүхэд сайхан харагдахгүй дараа нь тэднийг дурсаж ярих тэр мөчид гэнэн томоогүй хамт өнгөрүүлсэн насаа эргэн санаж бидний түүх бичигдсээр байна цаашаа. Энэ бүхнийг чи бид нар тодор бичиж зохиосон. Бидний амьдрал зовлон жаргал аль аль нь тохиосон. Насны минь тог үзэхэд дуртай дургүй салах байх. Үс минь бууралтах тэр мөчид үхэл биднийг ялах байх. Юу байна хөгшөөн, амьдрал давгүй юу? Ажил дүүрэлгээсээр бас л завгүй юу? Бидний хүлээхгүй явж байна цаг хугацаа. Чихээ тавин сонс энэ дууг ганц удаа. Юу байна хөгшөөн, амьдрал давгүй юу? Ажил дүүрэлгээсээр бас л завгүй юу? Бидний хүлээхгүй явж байна цаг хугацаа. Чихээ тавин сонс энэ дууг ганц удаа. Би ямар ч завгүй байсан чамд гаргах цаг байсан. Түнд баярлах шалтаг их уурлах шалтгаан бага байсан. Чиний амнаас миний төлөө хатуу үгс гардаг. Намайг ойлгох тэр харцыг чиний нүднээс хардаг. Чам дээр миний насыг нэмээ чи бид хоёр насанд хүрсэн. Хөл өрөөнд гар үзгэнд биг цагаан цаасанд хүрсэн. Гол нь чамайг магтах биш, чиний тухай цаасанд багтах биш. Хэдэн мөртийг бичиж суун нас минь одоо багтах биш. Удахгүй ардаа авч явах болно эхнэр хүүхэд тэр хүний чадлыг үзүүлэн аав гэдэг эхнэр цүүхэд. Чи бид нар нэр бас газар дор хүрээвэлтэй нахиадаг нөхөрлийн түүх бүтээх бичсэн үрээвэлтэй амьдраад эндээс буцахдаа өнгөрсөндөө харамсахгүй дараа насандаа чи нөхөрлөлийг харж амсахгүй ухамсрын шанаа гэдэг чиний атгасан гараас ирнэ. бид хамт очсон байсан ч тэр миний араас ирнэ. Юу байна хөгшөөн, амьдрал давгүй юу? Ажил дүүрэлгээсээр бас л завгүй юу? Бидний хүлээхгүй явж байна цаг хугацаа. Чихээ тавин сонс энэ дууг ганц удаа. Юу байна хөгшөөн, амьдрал давгүй юу? Ажил дүүрэлгээсээр бас л завгүй юу? Бидний хүлээхгүй явж байна цаг хугацаа. Чихээ тавин сонс энэ дууг ганц удаа.